Японы улсын засгийн газараас 300 сая йен буюу 3 сая орчим $10 буцалтгүй тусламж үзүүлэх тухай хоёр орны засгийн газар хооронд солилцох нот бичигдэх гадаад харилцааны сайд бол Японы улсын гадаад хэргийн сайд Кихара нар гар үсэг зурлаа. Энэ хөрөнгөөр асаргаас уйлгааны тасгалын төхөөрөмжүүд мөн ой хэрийн төмрийг унтрах тоног төхөөрөмжүүд нийлүүлэгдэх юм байна. Японы засгийн газар цунамигийн гамшигт нэрвэгдсэн Японы зүүн бүсийн нутагт үйл ажиллагаагаа явуулж байгаа жижиг дунд үйлдвэрлэгчдийг дэмжихээр үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг хөгжиж байгаа орнуудын хэрэгцээ шаардлагад нийцүүлэн буцалтгүй тусламж хэлбэрээр авч нийлүүлж байгаа юм байна. Японы улсаас төслийн бус буцалтгүй тусламжийг Монгол улс 1991-ээс өнгөрсөн он хүртэл нийтдээ 10 удаа бүгд 16 орчим тэрбум йенийг хүлээн авчээ. Эдгээр тусламжаар хөдөө аж ахуй дэд бүтц эмнэлгийн тоног төхөөрөмж зэрэг бараа бүтээгдэхүүн нийлүүлэгдэж байжээ.